Үндсэн хуулинд засвар хийх нь бол тухайн дэлхий дахны болоод тухайн орны нийгмийн хөгжил бүх юмнаас болж үндсэн хуулиа жоохон засвар хийдгийг юм байгаа юм. Ер нь өөрчлөн гэдэг чинь бүгдийг биш ээ. Зарим заалт. Энэ чинь бол дэлхийн нийтийн жишг. Одоо нийтийн сонгогчдын 40 гаруй хувь нь одоо эрхээ эзэлж чадахгүй байна гэж ярьж байгаа шүү дээ. Энэ бол одоо үнэлэлтэй. Аль болохоор олонхийн төлөөл байх ёстой. Сонгуулийн тогтолцоон дээр бас одоо энэ юу яаж байгааг бол дэмжиж байна. Олон намын төлөөллийг оруулах нь бас зөв гэж бодож байгаа шүү. Сонгуулийн дээр одоо нэг холимог тогтолцоо гэдэг байгаа. Тэрнийг би бас дэмжиж байна. Бас байх хэрэгтэй л гэж бодож. Нэммээр санагдаад нэмбэл одоо бас тэр эрх мэдэл нэр харьцангуй багасах болов гэж бодож байна. Гишүүдийн цоо нэмэх асуудалдаар бол би нэмхийг дэмждэг хүн. Хүнийхээ хүнд бол бас нэг дэмжих ёстой асуудлын нэг юм болов гэж бодож байгаа. Ягаад гэвэл хүн болгон л өөрийн гэсэн бодолтой байгаа. Гэхдээ залуучууд чинь үзэл бодлоор илэрхийлээд тодорхой хэмжээний бас нэг хувь нэмчүүл бас тэлд нь арай өөр байх юм болов гэж бодож байгаа. Тийм. Гишүүдийн тоо бол яг одоо тухайн үеийн үндсэн хуулийг баталж явах үеэс хүн амын бараг 1 сая шахуугаар нэмэгдчихлээ. Тэгээ бодох дээр цох хэмжээгээр нэмэх нь зөв байх. Нийслээс гараад хашаа байшингаа зараад юм уу байраа зараад ингээ хөдөөгөө гарч байгаа залуучуудад дэмжээ, ер нь өрхөө дэмжээ гэх тийм үү. Энэ их зөв бодлого. А дээр нь тэр сургуулиудыг яг чиглэл чиглэлээр нь тухайн аймагуд гаргадаг нь бас их зөв.